Эрхчлөө гэдэг чинь бараг ингээд нөгөө нэг тэр улс үндэстний өөрийн хэв шинж ингэж болж өгч байгаа юм шүү. Засгийн газар ард иргэдийн хоорондох харилцааны эрхчлөө юм аа. Тэр мэрэгжлийг боловсруулж гаргахдаа бусад хүмүүсийн хувийн нууцыг нь чиг хүндлэх хэрэгтэй, тэр хүмүүс хувийн нууцаа хадгалах хэрэгтэй. Нэвтрүүлэгч хөтлөгч, санхүүгийн зөвлөх, мэдээлэл технологийн инженер, эрдэмтэн судлаач, мэрэгжил салбар бүрийн төлөөллүүд бас шилдэгүүдээс бүрдсэн Brain Talk DC podcast. За өнөөдөр бүгдээрээ эрхчлөө гэж юу юм бэ? Эрхчлөө яагаад үн цэнтэй байдаг вэ гэдэг сэдвээр ярилцсан. Би өөрийнхөө хүслээр бүх юмаа хийж чадах хэрнээ бусдад би ямар нэгэн одоо нэг тэ нөлөөлөхгүй бусдын сайн сайхны эсрэг ямар нэгэн зүйл хийхгүй миний яг өөрийн орон зайг л эрхчлөө гэж хэлж байгаа. Тэгээд энэ олгон чинь нөгөө нэг дандаа ийм хууль дүрм журмаар өөрөө ингээд зохицуулагдаж яваа штэ. Тэрнээс биш би нэрээ эрхчлөөтэй гингүүтээ шууд гараад шүлсээ хаях чинь бол эрхчлөө уг нь яг биш штэ. Яг тэгвэл би тэрүүгээр бусдын ямар нэгэн сайн сайханд халдчихэж болно. Дуртай зүйлээ одоо хийх юм бол хүн алсан ч гэсэндээ эрхчлөө гэж яриул яах юм бэ? Хулгай хийсэн ч гэсэндээ энэ чинь миний эрхчлөө гэж яриул яах юм бэ те? Тэгэхээр эрхчлөө гэдэг бол яг ингээд нөгөө нэг хууль дүрм журмаар өөрөө ингээд зохицуулагдаж болдог. Гэхдээ өөрөө өөрийнхөө сайн сайхны төлөө одоо нөгөө нэг ингээд тэмцэж болох тэр орон зайгаал ерөнхийдөө ингээд эрхчлөө гэж ингэж ярьдаг. Гэхдээ их сонин одоо дэлхийд даяар Америкийг эрхчлөөний хорон гэж ярьдаг боловч эрхчлөөнийхөө одоо байдлаараа хүмүүсийнх нь одоо тэр нөгөө судалгаа одоо байдлыг ингээ хараад үзэхэд дэлхийд 17 ч гэсэн. Нэгт нь хэн байна? Нийт нь Швейцар. Америк биш юм уу те? Тэгээ Шинэ Зеланд, Денмарк. Тэгээ одоо энэ хүн Швейцар руу явахгүй яагаад нэс Америк руу бүгдэрсэн. Андорраад байна. Энэ нөгөө Америк бол зөвхөн эрхчлөө биш. Энд чинь нөгөө нэг боломжийг ингэж бий болгож өгдөг орн гэдгээрээ бусад нөгөө нэг тийм боломжоос өгдөг. Швейцар за жишээлбэл Швейцар эрхчлөөний орн гэж байгаа боловч яг зах зээлийнхээ хэмжээний хувьд Америкийг гүцэхгүй шүү дээ. Тэгэхээр чин хүн бас тэр боломжийг хараад ирсэн байж болно шүү дээ. Ерөөсөл бүх ойлголт чинь хүн болгоны нүдээр өөрийн гэсэн одоо ойлголт байгаа шүү дээ. Одоо жишээлхэд би ингээд машин зардаг байх үед биднэрт ингэж хэлдэгсэн байхгүй. Чамд аюулгүй машины аюулгүй байдал гээд ярангуут чамд юу гэж бууж. Гэтэл чиний хэрэглэгчид юу ч гэж бууж болно шүү дээ. Одоо жишээлхэд би аюулгүй дэргээд ингээд бодсон байтал миний хэрэглэгч санхүүд хүндрэл учруулдаг учраас миний аюулгүй байдалд бензин бага иддэг нь илүү чухал байж болж байгаа. Тэгэхээр бүх зүйл бүх хүний нүдээр өөрийн гэсэн өнцгөөс ингэж харагдаж байгаа учраас тэр болгоныг хүн хүндлэх хэрэгтэй. Тэгэл тэр чинь өөрөө л бас нэг эрхчлөө байгаа байхгүй. Одоо ингээд Америк эрхчлөөний орн гэдэг ингээд ярьдагтэй би зүгээр нэг ингээд айгу энгийн нэгэн жишээ ингээд яриа заяа. Нэг Монгол ах одоо жолооны үнэмлэхээ хураалгацсан байгаа юм л да нөхөртэй. Тэгэнгүүтээ нөгөө одоо энэ жолооны үнэмлэх авдаг DMV очоод 2-3 өдөр ажилласан байгаа. Ажлаа ингээ хийж байгаа хүмүүсийг ингэж харж хагаад за энэ л ер нь нэг жоохон одоо тэ Пакистан ч юм уу гаралтай тэ энийг л би ер нь ярьчих болох байх гэж яг утсан байгаа байхгүй онилч нилэн байж байгаа. Очоод ингээд эхлээд бол ингээд жолооны хүнлэхэд дахиад сэргээе гэсэн чинь уучлаарай та одоо ийм учраас таних сэргээхгүй одоо тий хугацааны ийм ингээд заагдсан байна. Сэргээхгүй гэж хэлсэн чинь манай нөхөр би яав чам жоохон юм өгчий тий одоо тэрийг их л эвтэйхийг хэлсэн юм шиг байгаа юм л да тий. Тэгсэн чинь нөгөөх нь бас ойлгонгуудаа за хагасны өглөө $500 яриад яг одоо тий 10 цагт энэ чи хүрээ дээр гэж хэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө манай хүн болохоор айгу баярлаад яг $500 бариад оцсон байгаа. Тэгэл яг ингээл нөгөө өгчээтэл хідэн талаас нь цагдаа ингээ гарч ирээд нүрийг бариад авсан байгаа байхгүй. За тэгээд тэр чинь бүр улсын төрийн албан хаагчийг хахуулдах бүр газар дээрээ баригдсан. Тэгээ ингээд нөгөө нэг шүүхэр орж байгаа. Шүүгчээс 3 юм сонголт өгсөн байгаа юм л да. За нэгдүгээрт бол одоо $48,000 торгуул ингээд төлөөд одоо энэ хэрэгээ хаалгаа. Нэг бол чи ингээд олон түмний төлөө сайн сайхан ажлыг одоо тичнээн цаг хий гэж хэлсэн байна. Эсвэл чи нөгөө нэг одоо ингээд нөгөө эрхээ асуулаад шорон гэхэд ч цаашаа ер нь ийм нэг очиж тийм байдаг юм байна тийм. Тэр төвд ингээд одоо тий одоо тичнээн цаг 40 цагч үлээ ингээд хаа гэсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр манай нөхөр бодож байгаа тэр сонголт тэр бол өстой амархан байна. Би тэр 40 цагийн очиод тэнцээ ингээд хаач. Тэр нь их гоё гэж байгаа. Орой 5-5 орой очиод бүтэн сайнны орой гардаг. 5 орой ингээл намайг очингууд миний хувцыг хурааж аваад
айгуу гоё угаагаа цэвэрлээд ингээд тавьчихдаг. Тэгээд ингээд нөгөө нэг өрөөрөөгөө орохлоор тэр нь бүх юм байдаг те ингээд зурагт одоо усанд орох газар биеийн тамираар хичээллэх зүйл одоо ингээд номын сан юу л бол юу ингээд бүгд байж байгаа хоолтой. Тэгээ бүр сайхан амарчаад ингээд гардаг. Тэгчээд энэ мөн Америк би ийм болтлоо өөрийнхөө эрхчлөөг хасуултлаа ингээд нөгөө нэг ийм юм суужаач гэжтэй гээд ингээд боддөг гээд ингээд яг ярьжсэн байхгүй. Тэгээд яг тэгэхээр л яг ингээд хүнд тэр эрхчлөөний ойлголт гэдэг чинь өөрөө шаал өөр одоо нөгөө нэг зүйл байгаа. Монгол хүний хувьд бол одоо юу гэдэг нь талдаа давхиад дуртай юмаа хийгээд тий ингээд дуулаад одоо юу гэдгийг тий хоноо хариулаад ингээд явдаг нь одоо Улаанбаатар ч гэсэндээ би зөндөл харж байсан. Яг ингээд урд явжсэн гинтгэн зогсоо шийддэг. Ах нар эднэрийг зөндөл ингээд харж исэн тий. Тэгээ тэр нь өөрсдөд нь эрхчлөө ингээд үнэртэй одоо байгаад ах шиг байгаа юм тий. Тэгтэл эднийхний нөгөө нэг хуваар болохоор эрхчлөө гэдэг нь өөрийнхөө дуртай газарт очиод дуртай зүйлээ хийж явах нь одоо эрхчлөө байтал би шаал дими хурд хэтрүүлж явж байгаад нэг ийм болчлоо одоо мөнгөөч төлж чадахгүй өөрийнхөө эрхчлөөг одоо ингэж нөгөө боомлуулаад энчээ сууж янда гэдэгтээ аюу сэтгэлээр ундаг гэж байгаа. Ерөнхийдөө Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийн 1-р нэмэлт өөрчлөлтөөр эрхчлөөний талаар эднийх аюу онцгой анхаарч тусгасан юм байна. Тэр нэг 4-5 юм байгаа юм л да. 1-р бол нөгөө үг хэлэх эрхчлөө, 2-р нь шашин шүтэх, эс шүтэх эрхчлөө, 3-р нь хэвлэн нийтлэх эрхчлөө, 4-р нь одоо цуглж чөлөөтэй өөр хоорондоо нэгдэж тийм ээ нийлэх одоо жагсаал цуглаан хийх эрхийг нэлээд шүү дээ тийм. За дээр нь бол одоо засгийн газартаа ингээд өргөдөл гаргаж асуудлыг шийдвэрлэх гэдэг юм. Тэгээ ийм ерөнхий нэг хэдий эрхчлөөг бол ингээд ерөнхийд нь оруулж өгöd. Ер нь бол эрхчлөө хүний эрхчлөө гэдэг бол ерөнхийдөө нэг ийм зүйлүүд нь чөлөөтэй эрхчлөөтэй байх юм бол эрхчлөөтэй байна гэж үзэж болно гэдэг ингээд тусгасан байт юм байна л да. Тэгээд эндээс ингээд харж яхад бол ерөнхийдөө хүн төрлөختөн ч өөр ингээл маш олон жил одоо ингээл эрхчлөөгүй хүмүүс аявих байсан. Олон шалтгаанууд байсан л да. Нэгдүгürt бол одоо нэг хаан гарчаал ингээд дарамтлал тий. Эсвэл одоо нэг ганцхан шашин байдаг тэрийг л хүн болгон шүтэх хэрэгтэй ч гэдэг юм уу ингээл айгуу тийм хязгаарлагдмал зарим хүмүүс нь тий. Тэрнээс үндэслээд яг Америкт ирсэн анхны нөгөө цагаачид ялангуяа нөгөө Англиас ирсэн хүмүүс ирээд ингээд хэсэг тэр чинь нөгөө анхандаа л ерөөсөө бараг л нөгөө шашнаасаа болж ингээд дөрвөл энд ирсэн байгаа байхгүй. Тэгэл тэр хүмүүсийн ингээд суур нөгөө бодлууд нь зарчмууд нь явсаар агаад ингээд ерөнхийдөө бол эрхчлөө гэдэг чинь шашныг одоо шүтэж болно эсвэл шүтэхгүй ч байж болно эсвэл тэр өөрөө шашнаас сонгох бүрэн эрхтэй тэр хүний хувийн асуудал. Дээр нь бол ингээд өөрөө хүссэн үедээ яачдаг. Тэгээд нөгөө засгийн газар гэж юм байдаг тэрийг шүүмжилж болдог тий. Тэрэнд одоо тодорхой хэмжээний асуудал гаргаа шийдүүлж болдог. Өөрсдөө ингээд нийлээд өөрийнхөө эрх ашиг жагсаал хийж болдог. Тэгээ үндсэн ийм эрхчлөөнүүд л байжж хүний эрхчлөө гэдэг чинь ингэж байх юм байна. Эрхчлөөтэй улс гэж явах юм байна гэдэг ийм нэг зарчмын том асуудал дээр бол төвлөрсөн юм шиг байна. Тэгээд дээр нь эднээс бүгдийг нь хуульчлаа заагаад өгсөн байхгүй. Саяны хэлсэн тэр хэдээс би хоёр дээр миний одоо баг амар чухал сэдвэх байна. Нэг нь болохоор зэрэг одоо шашин шүтэх эрхчлөө гэж штэ тий. Хоёр дахь нь болохоор зэрэг хувийнхаа нууцыг би өөртөө хадгалах хэрэгтэй. Миний хувьд бол ингээд Монголд энэ хамгийн их зөрчигддөг зүйлсийн нэг нь энэ байгаа байхгүй. Намайг жоохон бохтол багш ингээл уртал гараад хүүхдүүдийн дүн ингээл уншдаг. Чи юм уу 2 тоо, чи юм уу 3 тоо гэл нөгөө муу авсан тий 2 авсан, 3 авсан хүүхдүүдийн өмнө загинж магнал тий. Би одоо ингээд энд ирээд нэрээ хүний миний хувийн тэр эрхчлөө миний өөрийн одоо нэг тэр нандин зүйл тэр нь юу байсан бэ гэдэг чинь миний хувийн нууц тэр чинь тэгж 30 хүүхдийн өмнө унших бол нь ёсгүй л байсан байгаа аахгүй юу тий. 10 дугаар төсөөд конкурс өгөн заяа. Бүр ингээд бид нар ингээд сургууль дээр цонхон дээр ингээд оноогоор ингээд жагсаага тавьчихдаг байсан. Хөөр гэдэг одоо 4-500 доотлын тэр хамгийн дорож байгаа хүүхэд одоо юу гэж бодох вэ өөрийгөө тий. Тэгээ иймэрхүү юмнууд чинь л одоо буцаад эргээд харсан чинь бидний хувийн мэдээлэл байсан байгаа ч тий. Гэтэл бид нар хувийнхаа мэдээллийг хүртэл хадгалах энэ миний эрхчлөө байсан. Тэгээ энэ хүртэл тэрий чинь хүртэл ингээ хуулиар цаанаас нь зохицуулаад өгсөн юм. Би санхүүгийн ажилтан тий. Би санхүүгийн ажилтан цалин мэд. Хүний цалин би хизээж хинд ч хинийхэн цалин хэлэхгүй. Тэр хүний мөнгөний талаарх асуудалтай юм. Тэр хүн ч бай тэр компани ч ямар нэгэн байгууллагын энэ талаарх асуудалтай юм би хинд ч ярих ирэх байхгүй. Одоо их сургуульд зааж заяа. Их сургуулийн одоо санхүүгээр төгсөлт чинь бүр этикийн хичээл аваад бид нар төгссөн шүү дээ тий. Гэтэл санхүүгийн ном нь хүртэл баг ингээл
нэг 100 хуудас эргүүлээл дахиад нэг этик ороод би ч бүр сүулдэ юу вэ би ч одоо сайд ингэж этикийн хичээл авчаад ахчихсан энэ дээр нь нэгтлэнгийн хичээл дээр ингээл этик заагаад эхэлж байгаа байхгүй. Тэр мэрэгжилтийг боловсруулж гаргахдаа чи бол ийм мэрэгжил эзэмсэж байгаа шүү. Чи бусад хүмүүсийн хувийн нууцыг чи хүндлэх хэрэгтэй. Тэр хүмүүс хувийн нууцаа хадгалах хэрэгтэй. Тэр нь тэдний өөрсдийнхөө хадгалах эрх чөлөөнийг заагаад санаас нь өгсөн байна. За Америкийн хувьд миний л бодлоо шүү дээ. Хүн хичээх юм бол юунд ч хурж болдог газар байхгүй. Юу ч бүтээж, юунд ч хурж, яаж ч амьдарч болох газар байхгүй. Яг бүр сайн нь ч хамгийн дээдэлтэй хүрсэн, муу ч яг ингээд доотлолтой хүрчихсэн. Хүн өөрөө энэ хоёрын хооронд яах вэ гэдэг чинь хүний өөрийн л одоо хүсэл, зорилго, тэмүүлэл одоо юу гэдгийг залхууж ижил. Гадаа гудамжин зүгээр гуйлга гуйчих болно ш. Хизээч гэхдээ Америк хүн Уинстонээр энэ ядуу гэж нөгөө тэрийг шүүдэггүй байхгүй. Энэ хүний өөрийнх нь одоо нөгөө нэг сонгож авсан амьдрал энэ байна. Тэрийг л би хүндлэх ёстой л гэдгийг л бодож байгаа байхгүй тий. Тэгэхээр боломж бол үнэхээр байгаа. Бид нар ингээд хэдийгээр цагаач гээд энчээ ирээд ингээд одоо хоёр дахь хэлээрээ яриад явж байгаа гэж байгаа боловч хүндлүүлдэг. Тэ авах ёстой юм ингээд авч чаддаг. Хэрвээ би хичээх юм бол би юунд ч хүрч болно. За Америкт төрөөг болохоор Америкийн ерөнхийлөгч болохгүй л ахал та. Бусдаар бол ер нь ингээд бусад бүх юмд би хүрч болох юм байна гэдгийг ингээд би л ойлгодог. Гэхдээ заримдаа хэцүү те. Манай шуудангийн хайрцаг жоохон заваарсан махад манай хөршийнхээ ирээд чиний шуудангийн чи хайрцаг заваарсан байна угаа гэдгийг ингээд хэлдэг. Тэ би өөрийнхөө газар дээр одоо нэг жижигхэн одоо юу гэмтэй юмаа агуулах жижигхэн юм байшин тавья гэхэд л заавал бүх газараас очиж зөвшөөрөл авч хичнээн сар хүлээж авдаг. Тэгсэн юмнээс миний газар гэдэг байгаа шүү дээ. Миний нэр дээр одоо ингээд хуурлагдаад өгчихсөн. Гэхээр эрхчлөө гэдэг чинь бас сонио. Яг нэрээ үнэхээр ингээд нөгөө нэг би Монголдоо хичээгээд ингээд явахад өнөөдрийнхөө одоо ингээд энд хүрч болох тэр боломжинд хүрч чадах уугүй юу гэдэг чинь бас нэг асуудал. Тэгэхээр тэр чинь л бас миний эрх чөлөө яг тэрүүгээр хязгаарлагдаж байгаа. Бидний эрх чөлөө ингээд бусдаар юм хин нэгэн байгууллагаар тодорхой хэмжээгээр хуулийн дагуу хязгаарлагдчихэж энэ чинь илүү замбраатай нийгмийг бий болгоод байгаа үстэй тий. Одоо жишээлх юм бол чи гэрийнхээ гадаа ингээд жижиг юм барьж болохгүй гэж байна. Угаасаа бид нар тэнд нүүхээс очихоос өмнө за энэ газар чинь одоо нэг HOA-тэй шүү те. Манайх бол сөөх штэ те. Сөөх энийг чинь цаанаас нь дөрмөг нь гаргаж явах хэрэгтэй. Сөөх биднийг удирдах хэрэгтэй. Сөөх бид нарт зөвшөөрөл олгох зохицуулалт хийх хэрэгтэй. Би хаалганыхаа гэрийнхээ хаалгыг хүртэл ямар өнгөөр бутахыгаа би сөөхөөс асуудаг сөөхтэй газар зөндөө штэ те. Хууль дүрмтэй байж энэ чинь илүү жоохон зохион байгуулалттай нийгэм цаана үүсч бий болоод. Тий. Бидний эрх чөлөө бас одоо сошиал медиа компаниудаар хязгаарлагдчихсан. Өнөөдөр Facebook бидний нөгөө үгээ хэлэх ярих эрх чөлөөг хязгаарлаж байна шүү дээ. Та нар би хэлсэн мөлөө Марк Зукерберг нөгөө нэг YouTube-ийн нэг юунд орсон подкастт орсон байсан. Тэгээ подкастынхаа үеэр одоо Байдны засгийн газар болон бусад засгийн газрууд Facebook-ыг яаж одоо дарамталдаг гэх юм хаашаа тий. Тэгээд одоо ийм үгтэй постнуудыг зургнуудыг ингээд хасах ийм даалгавар өгдөг гэж байгаа байхгүй. Тэгээ яалтч явахад эднүсийг нь хасаад ингээд устгаад ингээд явдаг алгоритм бүр AI хийж ингэж гаргасан ингээд тэрэндээ оруулдаг гэх. Тэгэхээр зэрэг ингээд компаниудаар хүртэл дамжуулаад бидний эрх чөлөө бас ингээд хязгаарлагдтал эхэлж байгаа үстэй тий. Тэгэхээр энэс нь цаана юугаа эцэц засгийн газар байж гин. Тэгэхээр засгийн газрын дарамтгүйгээр л уулна би чинь энд нөгөө эдийн засгийнхаа эрх чөлөөтөө ингээд хөгжөөд уулна хувь хүний хувьд гэдгээр байх боломжтой байх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд ингээд Америк одоо жишээлхэд 17 жагсаж гин гэдэг ингээд бодлоо л та. Тэг Швейцар нэгт, Шинэ Зеланд хоёрт. Тэг яг энэ улсуудын бас хүн амынхаа тоонд ингээд хуваагаад үзэхлээр Америк чинь өөрөө хүн ам одоо дэлхийд 3-т явж штэ. Тэгэхээр бас магадгүй яг тэрүүгээрээ жин ингэж нөгөө нэг доошоо дартаг байж болно л доо. Тэгээд нөгөө нэг хүн амынх нь тэдэн хувийн ч юм уу би эрх чөлөөгүй байна гэж үздэг байж болно штэ. Тэгээд тэр үзэж байгаа хувь нь тэр нөгөө бусад орнуудын тэгж үзэж байгаа хувиас илүү гарч явах юм бол бас ингээд хойшоо ингэж юу яаж байгаа одоо ирэмлэгдээд ингээд явж яж болно л доо. Гэхдээ яг хуу дэлхийд 3-т орж байгаа хүн амтай улсын хувьд 17 жагсаж гин гэдэг бол ер нь айгүй гайгүй юм шүү гэж зүгээр ингээд тоогоор ингээд бодоход л бодсон. Cato Institute гэдэг эндээс гаргасан эрх чөлөөний индексийн юу 2024 онд гаргасан юм. Эндээс ингээд 165 орны жагсаалтаас Монгол ч 55-д орсон байна. Бас харьцангуй дээг биш одоохондоо бол тийм. Үндсэндээ 3 юм байдаг юм биш үү? Human freedom гэдэг, personal freedom,
economic freedom гэдэг энэ гурван үндсэн үзүүлэлтээр нь ерөнхийдөө гаргаж ирд юм ба шүү дээ. Тэр нь бол 10 хүртэл оноотой. Монголын хувьд бол 7.6, 8.1, 6.8 гэдэг эдийн засаг нь нэлээд доогуур байгаа юм байна. Дээрээс нь дарамтлаад бусдаараа бол бас боломжийн ийм явж байгаа юм байна. Тэгээ Америк бол personal freedom их сайн юм байна 9. Тэгээ бусд нь бол 8-тай байх ч байна. Одоо эрхчлөөтэй орнууд гэхлээрээ илүү хөгжилтэй гэдэг юм уу? Эрхчлөө эдийн засгийг одоо хөгжүүлдэг юм уу? Эрхчлөө хүнийг хөгжүүлдэг юм уу? Эрхчлөө хүний оюун ухааныг хөгжүүлдэг юм уу? Эрхчлөөтэй байснаасаа түүний тэр үр дүн нь яаж ингэж гардаг юм бэ? За одоо ингээл бодлоо л доо бид нар ингээд социализмын үеийг бас нэлээ ингээд туулаад гарч ирсэн. Жоохон байсан. Яг сайн мэдгүй л дээ. Ер нь бол гэтэл одоо яг таны ярьж байгаа тэр бол байсан штэ. Тэг ямар байлаар чи одоо гахаа юм уу? Нар гэл те. Ингээ ангаар хүүхэд агуулад ордог ч юм уу. За социалист орнууд тийм байла. За тэд нар бас хөгжилгүй байсан гэхэлэр бас худлаач юм шиг. Яагаад гэвэл манай Монгол одоо зарим хүмүүс бүр манай Монгол дэр нөгөө социалист үедээ сайхан байсан юм шүү гэж ярьдаг хүмүүс байна шүү дээ. Тэр үед яг эрхчлөө гэдэг юм бол нэлээд хязгаарлагдсан. Тэр чи одоо бүр гэртеч хүүхдийнхээ дэргэд юм уу аав ээж нь нам засгаа муулах ирэхгүй байла тий. Тэгэх юм бол одоо хүүхд нь магадгүй нэг ам алдчихвал юм бол юу болох вүлээ? Цаатлын үр дүн юу авах вүлээ? Гэтэл яг эдийн засгийн хувьд хөгжилгүй байсан юм гэхээр бас үгүй. Яагаад тэгэхээр тэр үед юм хөгжижсэн Монгол улс бүх юм байсан яг одоо хомсдолтой л байсан болохоос ш байсан үйлдвэрлэжсэн. За эрхчлөөтэй орнууд гэдэг ингээ ярьж байна. За Швейцар, Шинэ Зеланд, Австрали, Денмарк, Америк эднэр хөгжилтэй. Нэрэл одоо эдийн засгийн баг эрхчлөөнд ингэж хүрч байгаа те ард иргэд нь ер нь амьдрал нь нэлээд сайн гэдгийм үү. Одоо энд ингэ хүрсэн байж болохоор харагдаж байна. Гэтэл бас нөгөө талаас ингэ харахаар одоо Сауди Араб гэж болсон. Сауди Араб бол хөгжлөөрөө дэлхийд одоо маш өндөрт явж байгаа. Тэгээ эдийн засгийн хөгжлөөрөө ч тэр хүмүүсийн зүгээр аялал жуулчлалын талбараараа ч тэр ингээд аюу том явж байна. Гэтэл Сауди Араб эрхчлөөгүй 10 орны баг 3-т нь бичигдэж байгаа. Гэтэл тэгвэл яагаад энэ усаас ингэ хөгжөөд байгаа юм бэ? Тэгэхээр энэ эрхчлөө гэдэг юм чинь өөрөө юунд бид нарыг хөтөлж, юунд энэ хүн төрөлхтнийг аваачдаг юм бэ? Яг одоо ингэ байх ёстой зүйл муу юм уу биш юм уу? Би бас та нарын саналыг сонсомоор байна. Хүн төрөлхтөн ч угаас хоёр юм байна. Нэг бол ингээ иргэд нөгөө талд нь захиргаа буюу одоо government тийм үү? Эсвэл одоо ямар нэгэн байдлаар тэр захирч байгаа хэсгүүд. Энэ хоёрын хоорондох асуудал байна. Тэгэхээр эрхчлөө гэдэг бол ерөөсөө л тэр энгийн иргэдийг буюу нийтийг үзэл бодлоо илэрхийлэх тэр ямар нэгэн байдлаар тэр засгийн газар нь тэднүүсийг засгийн газарч байдаг юм одоо тэр нөгөө дээр нь байгаа байгууллага нь дарамтлахгүй тэднүүсийн эрхийг ингээд чөлөөтэй байлгах ёстой гэдэг тэр өөрсдийнхөө үзэл бодлоо илэрхийлж эрхээ хамгаалах тэр эрхчлөөг л ерөөсөө эрхчлөө юм гэж хэлдэг юм байна гэж би бол ойлгосон. Хамгийн гол нь гэхдээ эрхчлөөг бид нар нэг дураараа ажиллахтаа хамгийн гол нь андуураад байгаа шүү дээ тий. Тэгэхээр дураараа ажиллах одоо тэр дуртай газараа бийцээд явж идэх юм уу тэр бол эрхчлөө биш юм байна. Эд чинь хуулиараа бүх юм зохицуулагдсан байдаг юм. Тэр бол эрхчлөө биш. Эрхчлөө гэдэг бол тухайн хүнийг тухайн одоо нийгэмд амьдарч байгаа тэр ард иргэдийг дарамтлахгүй байх те засгийн газрын дарамтлахгүй байх. Дээр нь бол тухайн одоо албан байгууллагт ажиллаж байгаа ажилчдыг дарамтлаад байхгүй тэднээс үзэл бодлоо илэрхийлдэг чөлөөтэй байх. Тэр нь бол эрхчлөө юм байна. За хоёрдугаарт нь бол түрүүн халдварсан тэр нөгөө шашны асуудал. Шашныг бол одоо шүтчих болно, шүтчих болно шүү дээ. Тэр хүний тухайн хүний эрхчлөөний асуудал байхгүй. Энэ хоёр үндсэн юм л эрхчлөө гэдэг зүйлийг бол гаргаж ирдэг юм байна гэж бодсон. Гэтэ яг би зулгийн асуултыг одоо ч гэсэн бодож л да одоо эрхчлөө тэр улсынхаа эдийн засагтай ямар нэгэн байдлаар холбоотой байдаг. Эрхчлөөтэй улсууд илүү эдийн засаг илүү хөгжсөн байдаг юм уу? Гэтэ бид нар социализмынхаа үедээ ингэж харьцуулаад үзэхэд хартаа. За яг манай орн хөгжижсэн байж болно. Одоо ч гэсэн хөгжиж байгаа. Манай орн нэг юу гэдгийг нэг цагт 10 майлсын хурдтай хөгжих. Эдгээр чинь цагт 100 майлсын хурдтай хөгжөд шүү дээ тий. Хамгийн гол нь тэр хөгжлийн хурдцсан явцдал ялгаа юм. Гэтэ одоо социализмын үед ингээд манай нэг таньдаг гэгч ярьжсэн байхгүй надаа Оросд хүртэл хүмүүс ингээд нэг хотоос нөгөө хот руу нүүхдээ зөвшөөрөл авч нүүдэг байсан. Бас ингээд тэр хэд оны 80 оны үед юм хаашаа тийм шиг юм шиг. Тэгээд одоо ингээд хүмүүсийн ингээд байранд байлгахтаа бүр ингээд
одоо 4 өрөө байрах юм бол 2 айлыг ингээд хамтд нь та хоёр ингээд энд нь орно хоёроор нь хуугаад авч юм ингээд хүмүүсийн цаанаас нь хуваарлаад ингээд өгчдөг тий. Гэтэ яг одоо ингээд бодож байгаа хүмүүс бол за би ингээд байр хоолн санаа зовхгүй 2 өрөө ч гэсэн умуур 2 өрөөнд би 5 хүүхэдтэйгээ амьдраа болоод байсан ч юм уу тэрхэн болоод байж штэ тий. Гэтэл тэрий чинь яг ингээд хөгцсөн орнуудаа харьцуулж үзэхэд нэрээ би л 95 онд Монголоос гарчаад Германд очичоод ёо бурхан тэнгэр газар тэнгэр хоёр шиг юм зөрөөтэй тий. Одооны шиг сошиал медиа энэ төр байхгүй шүү дээ. Бид нар чинь гадаад орнуудын талаар одооны шиг хангалттай мэдээлэл авч чадахгүй. Бараг л дээрэмд өссөн газар шорон дөр өссөн баг ажил гээгүй тэнд очил ингээд харсан чинь ингээд шал өөр ертөнц харагдаад ингэнгүүт мэдээж тэр хооронд чинь одоо тэр эрх чөлөөний чинь ялгаач юм уу чинь айгүй ундраа шүү дээ. Эрх чөлөө гэдэг чинь бараг ингээд нөгөө нэг тэр улс үндэстний өөрийн хэв шинж ингэж болж өгч байгаа юм шүү тий. Одоо за жишээлхэд ингээд зөвлөлт холбоот улс гэд байла тийм үү, социалист дэглэмтэй хамгийн том одоо социалист дэглэмийн том орн байла. За энэ улс ингээд эрх чөлөөгүй байсан, хязгаарлагдмал байсан хэрнээ шинжлэх ухаан аягүй сайн хөгжижсэн тийм үү. Хамгийн түрүүнд сансарт хүнээ нисгсэн ч гэдэг юм уу. Одоо ингээд бодоход бол нээлтүүд те Оросоос гаралтай нээлтүүд ингээд маш ихээр одоо байдаг штэ одоо те. Гэтэл за нөгөө нэг эрх чөлөөтэй гэж байгаа Америкийг ингээд одоо бас агаад үз саяхан штэ. Хар хүн шар хүнтэй сууж болохгүй. Одоо нэг автобусанд нэг суудалд сууж болохгүй те. Заавал хар хүн хойно суух хэрэгтэй. Нэг 0 хэрглэж болохгүй. Нэг одоо ийм кофений машинаас одоо нэг кофе аваад ууж болохгүй ч гэдэг юм. Гэтэл энэ яг өөрөө эрх чөлөө муу юм уу? Гэтэл одоо эдгээр чинь тэгвэл тэр алдаан дээрээ суурлаад ингээ хуулиа засаад янзлаад гараа явцсан юм шүү дээ. Одоо бол бид нар нөгөө нэг freedom of discrimination гэж хэлээд байгаа шүү дээ тий. Одоо тэгвэл тэр алдаан дээрээ суурлаа. За бид нар хүнийг ингэж болох юм байна. Эдгээр дуртай хүнтэйгээ суух хэрэгтэй байна. Өнөөдөр бүр надад би бол өдөрт нэгээс 2 удаа монгол хүнээс мессеж аавн заяа. Тэр нь дандаа чи юм одоо ингээ монгол хүнтэй суучих яагаад Америк хүнтэй сууцсан. Надад хинтээ суухыг л надад заах гээд байгаа байхгүй. Одоо яг л одоо буцаад тэр байдлаар ч ороход шүү дээ. Чи ингээд хар шар 2 хүн хоорондоо суух юм бол ингээд бүх асуудал болол ингэдэг байсан ч юм уу. Тэр чинь мэдэнгүүтээ эдгээр чинь за энийг бид нар хуулиар зохицуулах хэрэгтэй байна. Discrimination одоо хүнийг яс үндэс арсных нь өнгнөөс нь болж хүмүүсийг ерөөсөө ялгаж үзэж болохгүй гэд түлхэлт чинь хуулиа өөрчлөөд тэрийг гаргаад тэрийг ажил дээр нэвтрүүлээд ингээд буцаагаад тэгэхээр яг хоо эрхчлөө гэдэг бол нөгөө нэг аливаа гарсан алдааг буцаагаад ингээд засахад хамаагүй бага хугацааг зарцуулаад эргэлт хийхдээ хурдан байна л гэж үзэж байна те. Тэрнээс биш яг хоо ингээд социалист орнууд одоо бас хүн хэмжиндээ тэр чинь бас эрхчлөөтэй л байсан байж таараа шинжлэх ухаан хөгжижлээс эдийн засаг ч гэсэн хөгжижлээс зүгээр харин энэ буцаад шинжилэлт хийхдээ үнэхээр боломжгүй байсан юм а гэдэг дээрэл тий эрхчлөө түрүүн би бас хальт хэлсэн. Ерөөсөө л нөгөө 2 юм байгаа шүү дээ. Засгийн газар ард иргэд. Тэгээ ард иргэдээ сонсч чадж байгаа газар эрхчлөөтэй гэж л хараад байна л да. Яг одоо чинь Америкт дээр тухайн үед ингээд асуудлууд гараад байсан. Ийм асуудлууд байшгүй гэж хар арьстай хүмүүс гарч ирэл жагсаал тий. Асуудлууд гараад байна гэж ингээд хэлээд байхаар сонсоод засгийн газар нь ийм юм байна гэнгүүтээ ингээд өөрчлөөд ирж байгаа байхгүй. Тэр утгаараа ингээд энэ засгийн газар нийгэм ард иргэдийн хооронд ингээд харилцаа үүсээд тэгээд асуудал шийдээд явж байгаа. Энийг л эрх чөлөөтэй байна гэж үзэж байгаа. Та нар зүгээр одоо ингээд жагсаалуудыг Америкт болж байгаа жагсаал, Монголд болж байгаа жагсаал хоёрыг л харлаа. Цагдаа нар хэнийг үйлчилж чинь, хэнийг хамгаалж чинь тий. Энд бол одоо бүр цагдаа нарыг эсэргүүцээд жагсаал болоход цагдаа нар чинь нөгөө жагсаж байгаа хүмүүсээ эсвэл хамгаалаад зогсож байгаа шүү дээ тэнд чинь. Тийм үү сая 2-3 жилийн өмнө нөгөө цагдаа нар эсрэг ингээд бүх асуудал болол ингээд чинь дэсид яг тэр жагсаал нь болж байгаа байхгүй юу? Тэгээд тэр өдөр манайх нөгөө дэсид ажилтдаг байсан тэр үед би нөгөө ажлаасаа эртгэн шиг тарах гад ирсэн чинь тэгэл тэр хүмүүс тэгэж одоо намайг эсэргүүцэж байгаа хүнийг би хамгаалах гад урталтан зогсно гэдэг чинь бас хэцүү л үстэй тий. Тэгэхээр чин тэр эцээц засгийн газар тэр хүмүүсийг энэ хүү үгээ хэлэх хэрэгтэй, жагсах хэрэгтэй, үндсэн хуулиар олгогдсон эрх нь тэр байж гин хэнийг эсэргүүцэн хамаагүй. Өнөөдөр ерөнхийлөгчөө эсэргүүцэн үү, цагдаа нараа эсэргүүцэн үү, хэнийг эсэргүүцэн үү тий. Зогсох ёстой. Цагдаа чиний өөрөг бол энэ хүмүүсийг хамгаалах ёстой. Тэгээ бас өшөө нэг юм байна. Эрх чөлөө гэдэг ойлголтод ингээд хүмүүсийн тухай хүний хувь хүний амьдралын тухай ч юм уу ингээд яригдж байгаа юм шиг хэрнээсээ эрх чөлөө гэдэг бол бас энэ улс тэр чигтээ ингээд орж ийн тийм үү. Одоо за Америкт жишээлхэд баг бүх юм хувийнх
яг чөлөөтэй байхгүй. Ерөөсө чөлөөт зах зээл дээр л чөлөөтөөр өөрсдөө одоо тэрэн дээр өрсөлдөж байгаа. Тэ унаал гарч ирээл тэгэж ингэж явж байгаа болохоос тэрийг бүр ингээл одоо юу гэдгийг захиргаадаж аваачиж зохицуулаад ингэж нөгөө нэг хайдаггүйгээр бас тэнд нэг юм эрх чөлөө ингээд яваад идэг юм байна л да. Тэгээ наа чинь одоо нөгөө нэг эдийн засгийн эрх чөлөөг бол бас байж байгаасаа тэр одоо за энэ юмнуудаас шалтгаалаад энэ хуны хуу эрх чөлөө тэр тэндэр чинь тэр эдийн засгийн эрх чөлөө чи ороод ирж штэ тий. Би энд одоо хамгийн гол нь миний гаргаж байгаа бүтээгдэхүүн чанарын шаардлага хангаад дээр нь худалдаа авах хэмжээний тэм чанартай бүтээгдэхүүн би гаргаж чадчих юм бол энэ зах зээл дээр цаан чинь зохицуултыг хийгээд шүү дээ тий. Тэр засгийн газар тэрийг чөө энийгээ боль тэрийгээ боль ингээд зохицуулт хийх ямар шаардлага байхгүй. Хэрэглэгчт нь байх юм бол үйлдвэрлэгчт нь байгаа л ингээд үйлдвэрлэл гаргаж ирэл. Эндээс чинь нөгөө нэг эдийн засгийн чинь эрх чөлөө, хувь хүний чинь тэр эрх чөлөө чинь тэндээс гараад байж. Та нар мэдээж Америкт компани байгуулахад баг компьютер дээр 10 минут сухтал компани байгуулчих. Айгүй олон хүмүүс жинхэнэ утгаараа Америк нэгдсэн улсад эрх чөлөө одоо эдлэгддэг гэж ярьдаг штэ. Тэгсэн ирнэ одоо ингээд бас зарим талаараа миний бодлоор бол үгүй ч юм шиг. Жишээлхэд бид нар ингээл хотоос ингээл жоохон хөдөөрөө гараад бид нар дуртай газараа ингээл дэвсгэрээ хоол ундаа идэж чаддаггүй. Тэгэхээр ер нь энэ Америк үнэхээр эрх чөлөөтэй орн юм уу эсвэл эрх чөлөөгүй эрх чөлөөний орн юм уу? Тэгээ яг түрүү нөгөө ганагийн хилдэг тэр хитэн нөгөө нэг юм чагсаалт байгаа байхгүй. Яг тэрүүгээрээ л эрх чөлөөтэй болохоос биш бусад бүх зүйл бол нөгөө нэг эрх чөлөө хязгаартай. Тийм чамд олгогдсон эрх чөлөө. Жишээлх юм бол одоо ярих хэлэх эрх нь байлаа гэдэг чинь би ярих хэлэх эрхтэйгээ би хүн болгоны хараагаа загнаад орлоод хашгираад явах. Тэгэх юм бол наадах чинь буцаад нөгөө hatred speechтэй хүнийг доромжилсан хараасан байх юм бол эний чинь бас зохицуулдаг хуйлын цаана дахиад байж шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг одоо бид нар энд эрх чөлөөтэй ороо ингээд дуртай газараа пикник хийгээл дуртай газараа ингээд хоолуунтаа идэл ингээд явах юм бол тэр байгаль орчинд юу болох өнөөдөр манай Монголын хамгийн том асуудал тэрс хөдөө орон нутгуудад хүмүүс хогоо хаяа явчих юм бол тэр чинь хойноос цэвэрлээд явах нөөц боломж тэр аймаг сумуудад төсөөнч байхгүй тэрийг цэвэрлэх. Тэгэл тэр жуулч чинь бүр ингээл хаа дуртай газараа ингээд юу дуртайгаа хийгээ явчихдаг. Тэгэхээр Монгол хүн Америк хүн хоёр эрх чөлөөний тухай бодож байгаа тэр бодол эрс тийс байх нь шүү дээ. Шал хоёр ойлголтын хувьд маш том зөрүү байгаа юм л да. Монгол та нар энэ асуудал дандаа гардаг нэг хүүхдүүдтэй айл ялангуяа сүүлийн үеийн байрнууд ч одоо хан маань амар нэвгэн те. За олон хүүхдтэй айлуудын хуршууд бол үнэхээр хэцүү амьдардаг тийм хүүхдүүд нь шүн унтахгүй инээ тэр гээд. Гэтэл нөгөө хүүхдээ айл бол энд яахан биш гэр ордоо эрх чөлөөтэй дураараа л байж штэ гэж бодож штэ тийм. Гэтэл энэ ханы цааталт нэг айл үж энэ хайлд өвчтөөч хүн байж болно. Ямар ч өглөө 5 цагаас босоод ажилдаа явдаг ч хүн байж болно штэ тийм. Явдаггүй ч байсан тэр хүн гэртээ бас амар тайван байх эрхтэй. Тэр хүний эрх чөлөөнд миний өнөөд одоо энэ байгаа байдал халтаад штэ. Гэтэл чи өөрөө гоё эрх чөлөөтэй ингээд гоё баймаар штэ тийм. Тэгэхээр би зүгээр энийг хэтрүүлсэн нэг орон би Япон юм уу гэж бодоод хүн болгоо энэ Японы талаар хэлдэг. Японочууд ингээл за би хүнд тэр болчихгүй гэхээс бүр ингээд бүх юмн дээр ингээл амар анхаардаг гэнэ. Бараг ингээд одоо нэг хүн ингээл балаа унаачих юм нөгөө балыг ингээл одоо Америк хүмүүс бол манай хот ингээл аваад өглөө шүү дээ. Тэгэхээр зэрэг л бараг уучлахгүйгээд бараг л балаа унгаас нь намайг өршөө хайрлах ухааны мөрөл ингээд бүхэлцэл ундаг гэж байгаа байхгүй. Тэгэд ингээд ер нь Японочууд ингээд бусдад саад болохгүй гэдэг тэр бүр залхмаар тэр бүр амар ингээд энэ талдаа тулцсан. Тэгэхээр би бол нэг Японочдыг жоохон наашин татаад монголчуудыг бас нэг жоохон наашин татаа тий. Чиний эрх дураараа байх чинь бусдын эрх дураараа байхад бас халдаад байна. Тийм болохоор энэ бидний эрх чөлөө гэдэг чинь бүгдээрээ бас хуулиараа зохицуулагдсан. Хүүхдүүд бол уул нь оройд 7:38 цаг за заатал нь 9 цагт унтсан байх ёстой шүү дээ. Гэтэл манайхан ч өнөөдөр хүүхдүүдэд тэгж унтуул сургаагүй. Шөнийн 11-12 эрхчлэн талтаад шүү дээ. Яг хэдэн цагт унтсан байх ёстой. Дуртай үедээ унтах ёстой. Тэгтээ тэр чинь бас ингэж бодож байна. Тэр амьдралынхаа нөгөө нэг химнэлээр тэр чинь бас хязгаарлагдаад байна л да. Тэгээ өглөө 6 цагт босч байгаа хүүхэд яагаад ч гэсэн угаасаа л өөрөө орой 9 гэхэд бол за би унтахаас өөр аргагүй болж байгаа нэг үзэгдэл байна те. Тэгтээ бас нэг манай Монголд нэг юм асуудал байгаа гэдэг. Эрх чөлөөтэй хүн байх ёстой. Зүгээр гэхдээ ингэдэг арай тэрийг хэтрүүлээд идэг байхгүй. Одоо юу гэдгийг ажил өглөө 9 цагт эхэлдэг л бол 9 цагт байх ёстой те. Гэтэл нэг шалтгаан хэлээл 2 цаг хоцорсон гэдэг. Гэтэл яг үнэндээ тэр чинь хэний асуудал юм бэ? Ажлын асуудал юм уу? Тэр хүний өөрийнх нь асуудал юм уу те? Тэгэхээр ингээд тэрийг ингээд нэг ойлгох гэд бүр ингээд би заавал л ойлгох ёстой юм шиг ингээд хандаад идэг. Гэтэл уг нь бол хэрвээ би 2 цаг явдаг л бол 2 цаг одоо юу гэдгийг 15 минутын өмнө гэрээсээ гараад ажил дээр яг л цагтаа очих нь миний үүрэг үсттэй.
Тэр чинь эрх чөлөөний асуудал ерөөсөө биш байхгүй тий. Тэр чинь миний үүргийн асуудал, миний би амьдралаа болгох гэж байгаа одоо талхаа олж идэх гэж байгаа асуудал үсттэй тий. Гэтэл яагаад тэрийг ойлгохгүй тэгээд чи ингээд 9 цагт ирэх ёстой ш гэмүү чи миний ингээд эрх чөлөөнд халдаад чи ингээд тий ингээд энэ гэхээр бас нэг айгу тэр чинь айгу нэг тийм сонио асуудлыг ингээд үүсгээд эхэлдэг. Буцаад нөгөө эрх чөлөөнүүд ч одоо шашин шүтэх эрх чөлөө хүртэл цаана бас хязгаартай л байж. Америкт ингэдэг штэ хүүхдүүд ялангуяа одоо нөгөө сургуулийн насны хүүхдүүд эцэг эхийнхээ үгийг сонсдоггүй те эсвэл өрөөндөө ороод ингээд таг дугуй болчдөг. Тэр өрөөний цаана байгаа бүхэл зүйл яг тэр хүүхдийн л өөрийнх нь хувийн ертөнц, хувийн эрх чөлөө байж идэг. Гэтэл Монголд бид нэр одоо өсөхдөө ээж авахаа үгэнд орох ёстой те гэд ингээд өссөн байж идэг штэ. Тэнгүүтээ одоо ингээ монгол хүүхдүүд энд ингээ ирэхээрээ хамгийн түрүүнд Америкаас юу сурж ийнэ гэд тэгэнгүүт эцэг эхийнхээ өөдөөс үг хэлж болно, эцэг эхийнхээ өөдөөс маргалдах ёстой. Энэ эрх чөлөөгийг бид нэр эдлэнэ гэдэг байхгүй юу? Тэ? Хамгийн түрүүнд тэрийг л эрх чөлөө гэж хараад ах шиг байгаа юм. Тэгэхээр та нар яг энэ дээр юу гэж хэлэх вэ? Тэр манай Монголын тэр чинь болохоор уламжлалын бас асуудал байгаа байхгүй. Одоо юу гэдгийг настай хүний хүндэлдэг те багшаагаа хүндэлдэг, аав ээжигээ хүндэлдэг, ачийг хариулна гэж боддог те эмээ өвөөгөө хүндэлдэг ч гэдэг юм уу. Тийм соёл тэр чинь уламжлалаар бас ингэ зохицуулагдчих. Манайхан хамгийн түрүү ингэ муугийн их л сурал гэдэг юм шүү. Манай нөхөр ингээл заримдаа би ингээд аав ээж намайг хүнтэй ярихдаа ингээд дандаа мистер мисс гэж дандаа ингэж дуудах хэрэгтэй. Би хизээч ингэж хөршөөгөө хүртэл би одоо эхнийх нь нэрээр ингэж дуудаж чаддгүй байсан. Заавал хүндэтгэлтэй нэрээр нь ноёнтой хатагтай тий. Тэгж ингэж дуудаг байсан ч юм уу гэх мэтчлэн. Тэгээ энд ч гэсэн одоо ингээл хүүхдүүд ингээд ахмад хүмүүсээ хүндэлдэг ингэдэг энэ гэр бүлөө зөндөөлж. Тэг чи манайхан заавал очоод хамгийн түрүүн тэр муугийн сураал ээж автаа хэрэлдэг хүүхдүүдийг нь гойго бодчих юм уу яа тэрийг эрх чөлөө гэж тэрийг эрх чөлөө гэж андуураа. Яг зүгээр ингээд нэг хүүхдүүд ч гэсэндээ өөрийн гэсэн бодолтой тэр чинь бас өөрийн гэсэн хувь хүн байгаа штэ тий. Тэгээ тэр хүн өөрийнхөө үзэл бодлыг бас л биднэрт ил гаргах эрхтэй байхгүй. Тэрийг нь ээж аав нь бол үр хүүхдтэйгээ тэгж гаргаж яхад энэ буруу зүйл гэдгийг зөвөр ингэж нэг ухааруулж өгөх нь л ээж аавын ерөнхийдөө үүрэг баха л та. Бидний хувьд бол тэр чинь яалтчгүй уламжлалаар ингэ зохицуулагдчихсан. Америкийн хувьд бол тэгтээ тийм биш шүү дээ. Гэхдээ бас яг тийм биш юм уу гэд ингээд үзэхлээр арай өөр. Одоо 4-5 настай хүүхдүүд сургуульд очиод өглөө болгон Америкийн туганд тангараг өргөдөг тий. Чи яг энэ улсын иргэн мөн чи тийм учраас одоо нөгөө нэг тий ийм байх ёстой гэдгийг ингээ бүр нөгөө зүрхэнд нь тэр хүүхдийнхийг ингэж хийж өгöd байгаа аахгүй. Бас тэр чинь энэ улсын л бас нэг уламжлал ш. Тэрнээс биш Америк ч нь бол өөрөө одоо бид нарын ярьж яснаар тий цагаачтын орн. Тэрнээс ингээл түмэн газрын бүхий л уламжлал, түмэн газрын бүхий л соёл нэгдэж орж ирээд нэгэн ийм зүйлд ингэж орж ирж байгаа. Тэгээд энэ нэгэн энэ зүйлд оруулж ирэхдээ хууль гэдэг ямиг хамгийн чангаар ингэж барьж өгч байгаа. Нөгөө талаас гэх юм бол нэрэ одоо хүүхдүүд болвол үгүй тэ би Америкт ийм тангарагтай одоо тэ энэ улсын төлөө ингэн гэдгийг бол ингэсэн гэдгийг ингээд нөгөө бүхэлдээ ойлгодог юм шиг. Тэгээ яг хоо ээж автагаа ингээд ярьж байгаа юу нь бол айгүй чөлөөтэй харьцдаг л да. Бид нар бол тэ ёо ингэж би ингэж хэлсэн болч бурхан минь гэж ингээд бодтол ингээд ярьдаг. Гэхдээ ер нь бол одоо ингээд юу гэдэм да хараад ахад бүр нэг ингээд уурлаал цамнаал ингэж байгаа биш. Тэр бол хүүхэд ингээд нөгөө өөрийгөө ойлгохын тулд би яг ам хэлээрээ танд ойлгуулах хэрэгтэй. Би бол яг ингэж бодож чинь би энийг хүсэж байна. Та надад ингэж өгч чадахгүй бодлоо илэрхийлж байгаа байхгүй тий. Тэгэхээр бас тэрнийг өөрийн гэсэн нэг тийм тусгай юм өнцөг байгаа юм шүү дээ тий. Нөгөө эцгийн хувьд шал өөр соёл байгаад байдаг. Гэтэл хүүхдүүд нь ингээд шууд чөлөөтэй ингээд юм яриад аав ээжтэйгээ баг ингээд хэрэлдэх гэл ийм хар зэрэггүйнт ингээд нэг юу өсч байгаа. Соёлын ялгаа тэр одоо зөрүү үсээд байгаа. Тэрэн дээрээс л ийм асуудал үүсдэг. Тэгээ нөгөө эрх чөлөөтэй байх дураараа дургах хоёр гэдэг чинь юм биш үү? Өөр тийм. Энэ дур загаараа байх гэдэг нэг ойлголт эрх чөлөөтэй байх гэдэг нэг ойлголт. Хувь хүний асуудал бол ерөнхийдөө бол өөр болоод ирж байгаа юм л да. Тэгэхээр бол мэдээж бол тэр тухайн хүүхд бол өөрийнхөө бодсон санснаа илэрхийлэх эрх чөлөө бол байлгүй байх. Тэр чинь юм хэлэх хэрэгтэй. Гэхдээ тэрийг одоо өөрийнх нь одоо бүр эрх чөлөө одоо юу ч хийсэн болно гэдэг утгаар бол хэрэгжилж болохгүй шүү дээ.
Тэгэхээр харин аав ээж нь тэрийг яг ойлгуулж өгөх хэрэгтэй. Аав ээж энэ бол ийм нөгөө нэг ийм хязгааруудыг ингэж тавьж гин. Чи энэ хязгаар дотор л одоо жайжг нараа гэдгийг айгүй хөөрхнөр ингэж гоёор ойлгуулж. Америк эцэгхүүд тэрийг бол мэддэг учраас тэгээд ингээд уучраа олоод ярилцаад ингээд явцдаг байх л та. Америк аав ээж Америк хүүхдүүдийг ингээ харьцаг харахад дандаа нэг ийм зайтай юм шиг. Яг нэг ийм өөрийн гэсэн гэдэг нэг бүгд өөрийн гэсэн орон зайтай. Тэрнээс биш одоо ингээл манайхан бол шууд ингээд очиж холилдоод ингээд нөгөө нэг одоо бүх юм нь бүр ингээ явцдаг штэ тий. Гэтэл эднэрийг харахаар тийм биш. Хүүхэд ингэж хүсэж гин би одоо энэ хүүхдэд болохгүй хоёрыг бол учирлаад ингээд тэ өөрийнхөө зүгээс хилчихсэн. Одоо сонголт нь өөрийнх нь гэдэг ч юм уу нэг тийм орон зайг үлдээдэг. Аав ээжигээ ч гэсэндээ магадгүй манай ээж өнөөдөр ажилдаа хахад би тэ ийм дэлгүүр ормоор байсан ч гэсэндээ би тэгж хэлэхгүй гэдгийг хүүхэд мэддэг ч юм уу. Одоо нэг ийм тусгай нэг ийм энд чинь одоо нөгөө хүмүүсийн орон зайг нь бас хүндлээд шүү дээ. Одоо манай Монгол энэ талд бас өөрчлөгдөж ирж байгаа. Бид нарыг жоохон бахад нэрэ багш нар бол амар байсан те. Бүр хүн ингээд сонсох ёсгүй үгнүүдийг ингээд хилээд ингээд. За тэгээ би жишээлхэд гэртээ очиод аав ээжтэй ч юм уу ховлчих юм бол миний буруу шүү. Тэр бол яг тэгж өссөн байгаа байхгүй. Гэтэл одоо ингээд хүүхдүүдээ харахад би бол одоо яг ингээд нэг гараа зүсчихтэй ч юм айн шүү дээ. Одоо аав ээжэд хэлэхээсээ одоо юу гэж яах вэ? Хэлэх үү одоо яатсан гэх үг ингээ бодно тий. Гэтэл одоо энд байгаа хүүхдүүдийг ингээ харахаар ямар ч санаа зовхон байхгүй. Би тэгж одоо тоглож байгаад энэ гараа ингээ шалбалчлаа. Чи надад үнсэж энийг одоо тий ингээд нөгөө өвдөхгүй сайн сайхан болгож өгөө гэд ингээд бүр яг тэрний ийм заримдаа над тэр нь аюу сонир санагддаг байхгүй тий. Яагаад ийм шал өөр тэгээ ингээд нэг хүн хүний хэдхэн жилийн хугацаанд амьдрал ингэж өөрчлөгдөж ингэж болтгийм болоо гэдэг аюу тийм сонь. Тэгэхээр л энэ эрхчлөө гэдэг бол өөр амар том өргөн ойлголт байгаа байхгүй. Улс орны ч тэр хувь хүний ч тэр айл өрхийн ч тэр ингээл ердөөсө бүх юмд ингэж оролцож байгаа. Тэгээ бүр нэг цаашдаа ингээд явхад нэг юм байгалийн үзэгдэл шиг ингэж нөгөө хүмүүсийн одоо нийгмийн амьдралд оролцож явдаг юм шиг бүр нэг юм заавал байх ёстой хэрнээ их тийм том сэдв бүр яг агаар ус гэдэг шиг тийм том сэдв юм шиг байгаа. Тэг хүний хэрэгцээнийхээ хувьд хүүхдүүдээ хүртэл өсөхтэй хүртэлтэй ингээд энэ хүн хувь орон зайтай байх ёстой. Энэ хүн үгээ ярих хэлэх хэрэгтэй ч юм уу те. Гэх мэтчлэн ингээд багаас нь ингээд өсчихөрч энэ хүмүүсийн чинь нөгөө ёслоо нөгөө тусанд нь ингээд өснө гэдэг шиг тэгээд тусанд нь ингээд өсчихж штэ те. За тэгээ эрхчлөө гэдэг бол өөрөө айгүй өргөө ойлголт тий. За тэгээ эдийн засгийн эрхчлөө, хувьдлын эрхчлөөгээд яриад ивэл дуусахгүй сэдв. Тэм учраас өнөөдөр бүгдээрээ энд хүрээд энэ удаагийнхаа подкастыг өндөрлөё. Тэгээ зочин хөтлөгчдөө баярлалаа. Баярлалаа.